Рим дэргүй зэрэгтэй Улаанбаатар 20 цаг болсон байна. Бид та бүхэндээ цаг үр дүндээ төлөвлөрийн 5 гаргийн дугаарыг студид шууд дамжуулж үзүүлж байна. Мэдээний ихэнд өнөөдөр үзүүлэх сарын мэдээний товчоос танилцсан уу. Ойрын өдрүүдэд ихэнх нутгаар усрах бороо үргэлжлэн орох тул иргэдийг үер уснаас болгоомжлохыг анхааруулж байна. Өнөөдөр манай улсад COVID-19-ийн 18 шин тохиолдол бүртгэгдэж, нийт тохиолдлын тоо 261 боллоо. Дэлгэрт бол халдах эрсдэл боломж нь маш өндөр байгаа гэдгийг бүгд анзаарах хэрэгтэй. Шадар сайдар ахлуулсан ажлын гисэг өнөөдөр эрүүл мэндийн байгууллагын бэлэн байдалтай танилцлаа. Тэгэхээр энэ төсвийн татгалын үеэр бас энэ тодорхой санал оруулж татгалж авах хэрэгтэй гэж бодож байна. Америкийн нэгдсэн улсын засаг захиргаа COVID-19 цар дахлын дэгдэлттэй холбогдуулан олон улсын оюутнуудыг улс орноосон албадан гарах төлөвлөгөөг нь цуцлалаа. Эдгээр болон бусад мэдээллийн дэлгэнгүүд та бүхэн өнөөдрийн цагийн үрдэндээ хэлбэрээр хүлээн авч үзээрэй. Ойрын өдрүүдэд ихэнх нутгаар усрах бороо орно гэсэн сэрэмжлүүлэх мэдээ ирж байна. Цагур орчны шилжилгээний газраас гаргасан мэдээллээр өнөөдрөөс эхлээд нутгийн ихэнх хэсгээр усрах бороо орох тул гинтийн үер усны аюулаас сэрэмжтэй байхыг анхааруулж байна. Өнөө маргааш нутгийн баруун хэсгээр бороо зарим газраар дуу цахилгаантай аадар бороо орхолно. Мөн энэ сарын 16-нд Төвийн аймгуудын ихэнх нутаг, баруун, говь, зүүн аймгуудын нутгийн зарим газраар 17-нд баруун аймгуудын нутгийн зүүн хэсэг, Төвийн аймгуудын ихэнх нутаг, говь, зүүн аймгуудын нутгийн зарим газраар 18-19-нд нутгийн зүүн хагаст бороо, зарим газраар дуу цахилгаантай аадар бороо орох болно. Салих 16-17-нд зарим газраар секундэд 14-16 метр, бусад хугацаанд борооны өмнө төр зур ширүүлсэн 16-нд баруун болон Төвийн аймгуудын нутгаар цаашдан ихэнх нутгаар сэрүүлсэж, Алтай, Хангай, Хөвсгөл, Хинтийн уулах нутаг, Хүрэн Бэлчээр орчим, Завхан голын их Тэрэж голын хөндөгөр шөндөө 3-8 градус, өдөртөн 14-19 градус, говийн бүс нутгаар шөндөө 15-20 градус, өдөртөн 26-31 градус, бусад нутгаар шөндөө 9-14 градус, өдөртөн 19-24 градусын дулаан байна. Их хэмжээний бороо орж, үер буусны дараагаар орчны ариутгал заавал хийж, халдваргүйжүүлэх шаардлагатай гэмж мэргэжилтнүүд анхааруулж байна. Үерийн дараа орчин бохирдож, гидсний, балнад, цусан суулга, салмон, напец, шар өвчин гэх мэт 30 гаруй төрлийн халдвар төвчний дэгдэлт нэмэгддэг байна. Бохирцсон өрсөнд халдвар төвчний нэг удаан хугацаагаар амьдардаг. Тухайлбал цусан суулга өвчний үүсгэгч 2-4 сар, балнадын нэг 3 сар, кок хэлбэрийн нэг 1-2 сар, үршдэг нэг хэдэн 10 жил амьдарч халдвар төвчин үүсгдэг байна. Улсын хэмжээнд энэ оны эхний 6 сарын байдлаар л гэхэд 29 төрлийн 16 мянган гаруй халдвар төвчний тохиолдол бүртгэгджээ. Лаг шавар үүсдэг. За тэгэхээр энэ лаг шаврыг бол одоо байнга цэвэрлэж зайлуулчих хэрэгтэй. Тэгэхгүй бол энд бол одоо гидсний халдварт нян савханцар одоо үржих таатам хөцөл болж идэг. Энийг цэвэрлэхдээ бас өөрөө өөрийгөө хамгаалах хэрэгтэй. Тэгэхээр зэрэг одоо зориултын усны гутал өмсөх, амны хаал зүүх, за мөн одоо бэлэ завл өмс цэвэрлэх хэрэгтэй. Хэрвээ үерийн аюулд өртсөн бол бохирцсон хөрс бий засах газар бохир усны цонгийг заавал халдваргүй итгэж ариутгах шаардлагатай. Мөн үерийн усанд нарсан хүнсний бүтээгдэхүүнийг устгах, хоол хүнсэнд бэлтгэдэг ахуйн хэрэглээний савсуулгыг ариутгах ёстойг эмч мэрэгжилтнүүд анхааруулж байна. Өнөөдөр манай улсад COVID-19-ийн 18 тохиолдол шинээр бүртгэгдлээ. Нэгснээр бүртгэгдсэн нийт тохиолдлын тоо 261 болж байна. Өчигдөр халдвар төвчин судлалын үндэсний төвийн вирус судлалын лаборатори, Дархуулаа аймаг дахь салбар лаборатори, зоон зөвчин судлалын лабораторид нийт 408 хүнээс сорцсон шинжилгээ хийхэд 390 хүний сорцсод коронавирус илрээгүй, харин 18 хүний шинжилгээнд коронавирус илэрлээ. Энэ нь Афганистан улсаас ирсэн цэргийн алба хаагчд юм байна. 33-т нь бол коронавирус илрээгүй. Гэхдээ бид нар энэ дараагийн давтан шинжилгээнүүдийг одоо зохион байгуулж халдвар судлалын заалтаар эдгэр цэргүүдэд хийх болно. Яагаад гэвэл нийтийн энэ байранд өнөөөр нь цэргүүдийг ойрхон орон дээр байрлуулдаг, мөн ойрхон бүгднтэй нь одоо цэргийн журмаар ингэж цуглуулга жагсаал хийж ингэж ойрхон байлгадаг учраас эдгэрт бол халдах эрсдэл боломж нь маш өндөр байгаа гэдгийг бүгд анзаарах хэрэгтэй. 1-р сарын 8-наас хойш улсын хэмжээнд нийт 13,000 гаруй хүн шинжилгээ хийснээс коронавирусны 261 тохиолдол илрээд байгаа. Үүнээс одоогоор 207-г нэмжлээд байна. Өөрөөр хэлбэл 3-р сар болон 5-р сард өвчилсэн хүмүүс бүрэн эдгэрээд байна. За бус нь бол 6-р сараас 7, 6, 7-р сард өвчилсэн хүмүүс манай халдвар төвчин судлалын үндэсний төвд эмчлэгдэж байна. За одоо халдвартын клиникэд 54 хүн эмчлэгдэж байна. За эдгэрсэн хүмүүсийн
39 нь бол сувдлын ажилтнанд байна. За 55 хүн нь гэрийн хяналтанд байна. За 109 хүн бол хяналт хандлтын хугацаа дуусаад одоо ингээд чөлөөтэй байна. Өнөөдөр мөн 3 хүн эдгэрч халдвар төвчин судлалын үндэсний төвөөс дараагийн шатны сувлэлд шилжиж байгаа юм байна. Шадар сайдар ахлуулсан ажлын хэсэг өнөөдөр эрүүл мэндийн байгууллагын бэлэн байдлаа танилцсан байна. Энэ үеэр шадар сайд Содбаатар коронавирусын эсрэг авч байгаа арга хэмжээ хэр төвчөнд хийгдэж байгаа болоод эм эмнэлгийн хэрэгслийн нөөц зарцуулагдах төсөв хүрэлцээтэй байгаа хэсэгт анхаарал хандуулжээ. Коронавирусны эсрэг хариу арга хэмжээ авахд зарцуулах төсөв хангалттай хэмжээнд байхгүй байгааг эрүүл мэндийн салбарынхан хэлж байна. Өнөөдрийн байдлаар хувийн хамгаалалт хэрэгсэлд 19.6 тэрбум төгрөг, эмнэлгийн тоног төхөөрөмжөнд 27 тэрбум төгрөг, нэг шаардлагатай амьд 35 тэрбум төгрөг, эмнэлгийн хэрэгсэлд 400 орчим сая төгрөг шаардлагатай байна. Одоогоор зарцуулаад байгаа төсвийг засгийн газрын нөөц, Азийн хөгжлийн банк, Дэлхийн банкны санхүүжилттэй бол ийм эмнэлгийн хэрэгсэл, хувийн хамгаалалт хэрэгсэл бол одоогоор яг зарцуулсан нэг 21 орчим тэрбум төгрөг зарцуулсан. Өндөржүүлсэн бэлэн байдалд ажиллаж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудын цалин хөлсийг нэмэгдүүлэх шаардлага байгаа гэдгийг эрүүл мэндийн сайд онцоллоо. Сар дахлын үед үүнтэй тэмцэж байгаа эмч эмнэлгийн ажилтнуудын энэ цалин урамшууллыг нэмэгдүүлэх энэ тал дээр нэлээд анхаарах шаардлагатай байгаа. Тодорхой хэмжээгээр хангалтуудыг хийсэн боловч яг гүйцэд одоо бүрэн хэмжээнд хангах хэмжээнд бол бас нөөцлөгдөг байгаа. Мөн гадаад улс орноос эм эмнэлгийн хэрэгсэл шууд худалдан авахдаа тендер зарлах хэрэгцээ байна. COVID-19-с гадна бусад эмийн нөөцийг бүрдүүлэх шаардлагатай учраас хууль эрх зүйн орчинг бүрдүүлэх хэрэгтэйг хэлж байла. Нэг удаагийн эм эмнэлгийн хэрэгслийг шууд худалдан авалт хийх одоо боломжийг бүрдүүлсэн гэж байгаа боловч тодорхой хэмжээгээр бид бол одоо дараа нь одоо асуудал үүсэхгүйнт бол тендер зарлж байгаа юм. Тэгэхээр энэ шаардлагатай ялангуяа тэр нарийн шүүлтүүрт амны халт үүд юм уу шаардлагатай эм тариг бол шууд худалдан авалтаар авах энэ хэрэгцээ орчинд илүү тодорхой болох ийм шаардлагууд байгаа гэж үзэж байна. Эрүүл мэндийн салбарын тулгундад байгаа хамгийн том асуудал бол төсөв. Гэтэл төсөв нь хангалттай хэмжээнд хүрэлцэхгүй байгааг салбарын хэлж байла. Ирэх сарын ихэр улсын хурлын ээлжид бус чуулганаар хилцүүлнэ гэдгийг шадар сайд хэлж байла. Төсвийн тодтоглоос өмнө одоо тэр салбарынхаа нийт хэмжээнд зооны судлын үндэсний төв энд байгаа эм шимжлэх ажилтнуудын илүү цагтай холбоотой босод одоо шаардлагатай төсөв мөнгөтэй холбоотой юмнуудыг бол нэгтгэж оруулж за надтай хамт сангийн төрийн нэрвчгийн дараа авч явшаас бас сонсоод бичээд авсан байх. Тэгэхээр энэ төсвийн тодтоглын үеэр бас юм тодорхой санал оруулж тодлуулж авах хэрэгтэй гэж бодож байна. Тусгаарлах байснаас гарч гэрийн тусгаарлалтанд байгаа иргэдийн аялал зугаалгаар зорчиж олон нийтийн газраар үйлчлүүлж байгаа нь аюул дагуулж байгааг цагдаагийн байгууллагаас шадар сайдад дуулгасан юм а. Одоо амраад бүгдээр өвсөлж явж байгаа сургуй, овсарч явж байгаа сургуй энэ нөхцөлүүдийн үед дэвсэн мэдлэн байх юм нэ. Ахин сайн зааварчилж өгөхгүй бол энэ бас бидний нэрсдэл бидний дотроос гарах эрсдэл юм уу гэж ингэж харагдаж байгаа. Улсын онцгой комисс эрүүл мэндийн яам голомтын бүсэд бэлэн байдалд ажиллаж байгаа эмнэлгүүд уялдаа холбоогоо сайжруулах хэрэгтэй байна гэдгийг албаныхан онцолж байна. Учир нь эм эмнэлгийн хэрэгслийн нөөц өнөөдөр хэр хэмжээтэй байгааг нэгтгэхгүй бол халдвар тархлаа гэхэд хариу арга хэмжээ авахд хүндрэлтэй болохыг сануулсан юм а. Одоо энэ нөөц мандуу усж байгаа. Хамгийн сүүлийн улсын онцгой комиссын 24-р хуралдаан дээр хүсвүүдийн захирал манай нөөц дуусж байгаа гэхэд шуургаш ёо улсын онцгой комиссын дарга шуургаш төвдөр байгаа нөөцөө гаргаж өгөө гэд Э95 хэд байлаа бид нар бүгдийг нь гаргаж өгсөө. Эрүүл мэндийн яам бол энэ шуургаш төвдөр байгаа нөөцөө бүгд төр хоорондоо мэдээлэл солилцмоор байна. Энэ асуудлыг их олон удаа хэлсэн. Тэгээ энэ нөөц маань дотор одоо яг олон нийтийн дунд тарах үед хадгалж байгаа халдшгүй нөөц. Энэ үйл ажиллагаа зарцуулж урсгал нөөц энэ төрөө бүх зүйлээдээ бид нар нэг ширээ тойр сууж байгаа энэ мэдээлэл солилцмоор. Эрүүл мэндийн салбарын бэлэн байдал өнөөдөр ямар түвшинд байгаа та шадар сайд танилцсны дараа улсын 1-2 дугаар төв эмнэлэг, Ярмагийн 300 ортой эмнэлэг болон халдвар төвчин судлалын үндэсний төв, зоонод төвчин судлалын үндэсний төвийн үйл ажиллагаатай танилцлаа. 1-р эмнэлэг гэхэд өнөөдрийн байдлаар 200 гаруй хүний хүлээж авах боломжтой эм эмнэлгийн хэрэгслийн 1 сарын нөөцтэй. 2-р төв эмнэлэг бэлэн байдалд 280 гаруй өвчтөн хүлээж авах хүчин чадалтай эрчимт болон хүлээн авахын тасагт 3 сарын эмийн нөөцтэй байна. Багаж тоног төхөөрөмжөөр хангагдсан шаардлагатай тохиол шинжилгээнүүд хийх боломжтой юм хэд хэдэн эмнэлгүүд байгаа. Эм эмнэлгийн хэрэгс оруулж бодсны нөөц тооцохдоо бас давхар тооцоочлох хэрэгтэй тийм нэг ашиглах одоо шаардлага гарвал нөгөө хүн амын тодорхой хувьд одоо эрүүл мэндийн байгууллагад өгөөд байгаа зөвлөмжийн дагуу тодорхой хувьд бид нар хэрэв өвчлөл гарвал эднийг хангах юмгээ бас тооцооч одоо нөөдөс мөнгөтэй холбоотой юм тавихтаа энийг бас оруулж сайн тооцох хэрэгтэй шүү тийм. С
Сергийн төв эмнэлэг гэхэд 3-р сарын 15-наас эхлэн бэлэн байдлын зэрэгч хилжин хүнд өвчтөе иргэдэд зориулж эмнэлгийг бүрэн чөлөөлсөн. Өнөөдрийн байдлаар 610 орчим иргэнийг эдгэж эмчилсэн байна. Одоогийн байдлаар 40 гаруй өвчтөн тусгаарлалтанд эмчилгээ хийлгэж байна. Тэгвэл өнөөдөр манай улс тусгай үүргийн 2 удаагийн нислэгээр 428 иргэнээ татан авч ирнэ. Сөүлдөс ирэх 2 онгоцны эхнийх нь 18 цаг 25 минутанд буян тухайд газардлаа. Энэ тусгай үүргийн нислэгээр Америкийн нэгдсэн улс, Сингапур, Таиланд, Бразил, Аргентин улсад байсан иргэдэд авчирж байгаа юм. Эхний нислэгээр 261 иргэн ирсэн байна. Тодруулах юм бол бага насны хүүхэдтэй гэр бүл 71, эрүүл мэндийн шалтгаантай болоод асран хамгаалагчтай 53, өндөр настан 33, жирэмсэн 2, хүндэтгэн үзэх бусад шалтгаантай 102 иргэн ирсэн байна. Иргэдийн халдвар төвчин судлын үндэсний төв, цэргийн төв эмнэлэг, корпорейт, кентавр, инг сарын зочид буудал сувлэлт тусгаарлах юм а. Харин 2 дахь онгоц 20 цаг 39 минутанд буян тухайд газардахаар цаг өгөөд байгаа юм. Энэ нислэгээр бага насны хүүхэдтэй гэр бүл 73, эрүүл мэндийн шалтгаантай болоод асран хамгаалагчтай 22, өндөр настан 11, жирэмсэн 3, хүндэтгэн үзэх бусад шалтгаантай 58, нийтдээ 167 иргэн ирэх юм байна. Тэднийг халдвар төвчин судлын үндэсний төв, цэргийн төв эмнэлэг, Хабу, Зүч, Наранбулаг, Ивэлэн зочид буудал сувлэлт тусгаарлах болно. Транзит нислэгээр гадаад улсын 2 дипломат ажилтан ирнэ. За тэднийг жисэн мөн адил тусгаарлах юм байна. Олон улсад хүн дээр туршиж байгаа коронавирусын эсрэг 22 вакцинаас 4 нь эмнэлзэн туршилтын сүүлийн шатнд шилжсэн байна. Эрүүл мэндийн яамны мэдээллээс үзэхэд Америкийн нэгдсэн улс, Япон, Орос холбооны улсын эрдэмтдийн хүн дээр хийсэн зарим туршилтын үр дүн нааштай гарч байгаа сайн мэдээтэй байна. Америкийн нэгдсэн улсын харшил халдвар төвчин судлын үндэсний хүрээлэн болон тус улсын биотехнологийн Moderna компани mRNA 1273 вакцины эмнэлзүүн анхны шатны туршилтын дүн найдвар төрүүлж байгаа талаар олон улсын хэвлэлд 2 сарын өмнө мэдээлж байсан. Тэгвэл дээрх судалгааны үр дүнгийн талаар албан ёсоор New England Journal of Medicine-д өчигдөр хэвлүүлсэн байна. Энэ вакцины хүн дээр хийсэн туршилтаар нааштай үр дүнгууд гарсан. Үүнээс гадна бусад эрдэм шинжилгээний байгууллагуудын гаргаж байгаа вакцины хүн дээр хийсэн туршилтад эерэг үр дүнгууд ажиглагджээ. За, уг вакцины нь бол уургийн одоо шин төрлийн коронавирусын уургийн тогтворцсон хэлбэрийг агуулсан RNA-д суурилсан вакцин байгаа. За, 1-р шатны туршилтанд тамрагдсан хүмүүст вакциныг хийж үзэхэд байгалийн жамаараа халдвар авсан хүмүүстэй адилхан дархлаа тогтож байгаа үр дүн хуваалцсан байна. Бүгд нэрвэгсэд ард улсад үйлдвэрлэж байгаа вакцин. За, 4-дүгээрт нь Австралийн Мордочийн их сургуульд одоо үйлдвэрлэж байгаа энэ вакцин бол хүн дээр турших 3-дугаар клиникийнхаа эмнэлзүйн туршилтны шатанда одоо амжилттай явж байна гэж мэдээлсэн. За, өчтөрөөс эхлээд Оросын холбооны улсын Сечновийн их сургууль бас COVID-19-ийн эсрэг вакцины эмнэлзүйн туршилтыг бол хүн дээр хийж гүйцэтгэж байгаа тухайгаа бол бас мэдээлэл гаргасан байгаа. Мөн өчигдрөөс 18 дахь вакцин буюу Япон улсын Анжис үйлдвэрийн вакциныг судлаачид Осака хотод туршиж эхэлжээ. Уг вакцины үр дүнг сайн судлахын тулд нэг хүнд 2 удаа тарих юм байна. Япон улс коронавирусын цар тахлын улмаас зогсоогод байсан зарим олон улсын нислэгүүдэн удахгүй шат дараатай сэргэж эхлэхээр төлөвлөж байгаа талаар тус улсын засан газрын их сурвалж мэдээлж байна. За, хилэн нэг орны дотор Монгол ус багдсан байна. Коронавирус цар тахлын тархалт халдварыг амжилттай тассан зогсоож тогтоон барьж байгаа улс орнуудаас эхлээд бид олон улсын нислэгийн үе шаттайгаар эхлүүлэхээр төлөвлөж байна гэж Японы гадаад хэргийн сайд Тошимицу Мотеги мэдээлсэн байна. Япон улс нь коронавирусын тархалтыг хязгаарлах зорилгоор дэлхийн 129 орны иргэдийг хилээр нэвтрүүлэхийг хориглоод байгаа юм. Мөн сүүлийн 14 хоногт дөрөвдсөн 129 улсаар дамжин өнгөрсөн зорьдсон бусад улсын иргэд ч гэсэн мөн Япон руу нэвтрэх боломжгүй юм байна. Загвардык сонгогдож үзэгч та бүхэнд баярлалаа. Мэдээлэл бид цааш үргэлжлүүлж байна. Тэгэхээр онцгой байдлын ерөнхий газар зам тээврийн хөгжлийн яам хамтран өнөөдөр мэдээлэл хийлээ. Онцгой байдлын ерөнхий газарт баяр наадмын өдрүүдээр үер усны осны холбогдлолтой дуудлага хийрсэн байна. Улсын хэмжээнд нийтдээ 38 удаагийн дуудлагаар 146 хүний амьнасыг авран хамгаалсан бол 10 хүний амьнас эрсдсэн тухай энэ үеэр мэдээлж байна. Зөвхөн баяр наадмын өдрүүдэд гихтэл гол нуурын усанд эндэж амнасаа алдсан 10 иргэн байна. Иргэнхайх ажиллагааг зохион байгуулж цогцсыг цагдаагийн байгууллагад хүлээлгэн өгчээ. Амнасаа алдсан иргэдийн 8 нь том хүн, 2 нь хүүхэд байгаамаа. Эдгээрээс Хөвсгөл, Сэлэнг, Говьалтай, Төв аймагуудад усны ослын дуудлага ирсэн байна. Өнөөдрийн байдлаар нийслэлийн Налайх дүүргийн нутаг дэвсгэр туул голд живсэн 11 настай хүүхдийг иргэнхайх ажиллагааг өргөжлүүлж байна.
онцгойлын байгууллагаас бага насны хүүхдээ одоо 50 хараа хэлтэ сайжруулач. Битгий одоо зөнд нь өрхөөрөө анхаарлынхаа гадна битгий өрхөөрөө гэсэн юм анхаар болго цэрэмжлүүлгийг хүч байсан боловч одоо хэд хэд удаагийн тохиолдол гарлаа. Кинти аймгийн Баяоова суманд ихэд бага насны 3-6 насны 4 хүүхдээ одоо хилдэг гуцсан дээр хөөд явж ирсэн юм. Мөн аварсан байгаа. За харамсалтай нь одоо эцгэх нь амарч зугаалж явж байгаа. Түүхтүүдэд тав хараа хэлтэ орхигдуулаад өөрсдөө одоо архитан сохтураад мдэггүй байсан хүүхдүүд нь голын усан төвөд явж ирснийг аварсан байгаа. Усрахаг Адар борооны улмаас улсын чиглэлийн зарим автозам гүрнүүдэд эвдрэл гараад байна. Тиймээс зарим замыг хааж төр замаар зорчуулж байгаа тухай зам тээврийн ямнаас мэдээллээ. Мөрөн хатгал чиглэлийн ус сайлуулах төмөр хоол замын 70 хэсэг 5 метр тасарсан байдалтай байна. Мөн Ус аймгийн Улаангом сум Төргөн голын гүр үерийн усанд эвдэрсэн байна. Үерийн усанд боогдсон 2200 автомашиныг татаж гаргажээ. Үлгээ цагаан нуур улсын чиглэлийн үлгээгөөс 84 км-т Буратын голын төмөр тан гүрийн хоёр талын далаа угаагдаж дамжиг хавтан сүмэрсэн байдалтай байна. Одоо усад бол бороо үргэлжлэн орж байгаа юм байна. Ус руу бол ер нь зорчиход бол нэлээд хүндрэлтэй осныг бол анхаарах хэрэгтэй байна. Иргэдийг хөдөө орон нутагт аялал зугаалгад явахдаа голын уснаас хол байхыг анхааруулж байна. Тэр дундаа бага насны хүүхдийг хараа хяналтгүй гол дойртуулахгүй байх, цогтууруулах ундааны зүйл хэрэглэсэн үедээ голын усанд орохгүй байхыг анхаарууллаа. Мөн стандартын бус зав, хийлдэг гудас зэргийг ашиглахгүй байхыг онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байна. Онцгой байдлын ерөнхий газраас жил бүр туул гол дагуу завд эргүүлийн хяналт явуулдаг. Сүүлийн өдрүүдэд орсон борооны улмаас туул голын усны төвшин 2 дахин нэмэгдэж, зарим хэсэгтэн эргээсэн халиад байгаа юм. Иймд иргэдийг голын иргэ дагуу аялж зугаалахгүй байх, дээрэс нь хог хаяхгүй байхыг онцгой байдлын ерөнхий газраас анхааруулж байна. Тэгэхээр ойрын өдрүүдэд усрахаг бороо орж байгаа учраас одоо голын төвшин бол нэмэгдэж байгаа. За мөн одоо баярын амралтын өдрөд үргэлжлэж байгаа учраас иргэд бас голдгоо амрах нь бол илбэг байгаа. Тийм учраас яг нь голдгоо амарч байгаа иргэдийн хувьд бол аюулгүй байдлаа нэгдүгээр хангах бол маш чухал юм а гэдэг зүйлийг одоо онцгой байдлын одоо албан агчдын зүгээс л хэлж байна. Одоо та бүхэн сарж байгаа тэгэхээр үерийн төвшин нилээд өндөрсцэн байгаа. За 20 хүртэл бол энийг тхийх нутгаар бол одоо аадар бороо одоо үргэлжсэн одоо бороо орох төлөв байгаа гэдэг нь ус цагаар орчин шинжилгээний газраас анхааруулж байна. 9 сарын 15 хүртэл бол тэргүүлийг 10 дахь жилдээ явуулж байгаа. Энэ жилээс бас өргөжүүлж байна. Ялангуяа бага насны хүүхдүүд хэндэх нь буурахгүй байна. За яг амралт зугаалгаар явж байгаа ард иргэдийн нэг том одоо бас эрсдэл учруулад байгаа зүйл бол архитан сохтуурах явдал бас их байна. За тэр сонор сэрэмжээ алдах үеэр бас бага насны хүүхдүүд эндх ийм одоо зүйл байгаа учраас бол энэ жилээс бүр хүүхдийн байгууллагыг хамтдаа ажилуулж байна. За энэ жилийн хувьд бол нийслэл Улаанбаатар хотын хэмжээнд усанд эндсэн хүний тоо 17 байгаа. За энэ бол яг энэ наадмын өнгөрсөн өдрүүдэд бол 2 дуудлага тавина. Хүний тарьсан огийг таавал тэрвлээ явж байна. Ер нь иргэд маань маш гол дагуу амардаг шүү дээ. Тэгэхээр амраа явахдаа дийлэгтэй дандаа хог их тарьдаг тий. Тий. Ер нь зөндөө хог тарьж байгаа уусаа маш их тарилцсан. Тэгэлт таас хүмүүстэй тэгэл өөрсдийнхөө боломжоор хогийн түүгэл түүгэл ингээ гэлгар уут барайл төвчдөг шүү би тий. Ер нь өөрсдөө авшраа тарьж болсон юм чинь буцаагаад аваад явчихвал зүгээр л гэж боддгий би ер нь. Бусдын нь ч гэсэн урайлж хэлэхэд ер нь иргэд бид нар хүмүүс бид нар өөрсдөө л энэ байгаль орчныг бохирдуулж юу муу муухай юм хийж байгаа болохоос байгаль ан амьтад өөрсдөө эдрийг хийнэ гэж байхгүй ш. Энэ том уутагч л одоо 40,000 төгрөг энэ нэг ундааны ч мөнгө хүрхгүй мөнгөөр ингээд бид нар хогны уутыг аваад яваал тэгэл дор бүрнээ цэвэрлээд явж ахтал талних буруудах юм байхгүй л ах гэж бодчих. Миний энэ арт харагдаж байгаа энэ гэр бүл бол яг энэ голын иргэд дээр амарчаад за бусад хүмүүсийн тарьсан хогийг дөнгөсөө одоо цэвэрлээд явж байгаа ийм сайн жишг бага. За дээрэс нь бас өөрсдийнхөө гомсрыг мэдхгүй хогоо тарьсаогооч авахгүйгээр за шаардлага дэхээр биелүүлэхгүй байгаа ийм иргэдч бий. Тийм учраас иргэд тав хүн за голын иргэд дагуу аялахдаа нэгдүгээр тогоо аяхгүй байх. За хоёрдугаар бас биевнийхээ бас аюулгүй байдлыг хангах хэрэгтэй. За тэр тусмаа одоо бага насны хүүхдийнхээ аюулгүй байдлыг хангаж хараа хяналтаа бол одоо сайтар тавих нь бол чухал байгаа юм а гэдэг зүйл дээр одоо холбогдох албаныхан онцгой байдлынхан болон цагдаа гэх юм бол байнга сануулж байгаа. Гэсэн хэдий ч одоо байнга сануулсан хэдий ч за 2 хоногийн өмнө бол яг энэ туулгол дээр бол 3 хүн бол амь насаа алдсан байгаа. Осон
усан тосолдож, за нэг нь бол бага насны хүүхд байсан нь мэдээж томчуудын одоо хараа хяналт сул байснаас тухайн хүүхд бол голд одоо осолдож амьнасаа алдсан юм харамстай мэдээлэл хүртэл байгаамаа. Өдөрч таагүй яг одоо хард авч байгаа бол энэ бол туулгаас нь хэдхэн метрийн зайд байгаа хог. За тэгэхээр энэ энийгүр зорчиж байгаа аялагчид болон за энд суурьшил байгаа айлуудаас гарч байгаа хог. Тэгэхээр яг тэнд нэг самбар авах тав гарч авах иргэн та байгаль дэлхийгээ хайрладаг бол хог хаягдлаа бүү хай гэсэн яг энэ бичгийн дор хайсан байгаа. Тэгэхээр энэ байдал бол иргэд нөгөө иргэдийн ухамсар ямар төвшөнд байгаа нь яг харагдаж байгаа юм. Альва зүйл дээр хүн өөрийнхөө нэг жижигхэн зүйлээс өөр ухамсар хэлдэг. Тэгвэл та аялж байгаа байгальтаа их болсон байгаль дэлхийдээ нэг ч гэсэн жихрийн цаас хаяхгүй байх нь иргэн таны өөрөө ч гол үүрэг юм аа. Говалтай аймагт бог нутгшуулж байгаа мэдээг манай сурвалжлагч төмөр чөдөр ирүүлсэн байна. Тэгэхээр хустай нуруунаас мэрэгжлийн байгууллага мөн хүмүүс 3 дахь удаага энхүү Алтай нутагт богын үр төлийг аваачин нутгшуулж байгаа нь энэ юм. Алтай халуун бог төрийн бүс байгуулгын удаад Төв аймгийн Хустай нуруунаас 3 дахь ээлжийн илгийг тээвэрлэн Хантайшрын нуруунд хүрглээ. 2016 оноос нийт буугийн 42 төлийг Хантайшрын нуруунд тээвэрлэн авчирсан байна. 17 онд эхний ээлжийн 17 богийн Хустай нуруунаас барьж тээвэрлэн авчирж ирсэн. Одоо буунууд маань 3 настай буунууд их нутаг байгальтай амжилттай тасн нутагчж байгаа. Энэ жил одоо бид нар өмнө хийжсэн авчирдаг баснаас нэг дахин илүү авчирсан. Хасаг тархан Хантайшир хар азрын нуруу бол бухтай. Энэ нутгийн буг нь үндсэн тархацаасаа салж үлдсэн нутгийн уугуул амт юм а. Энд 200 гаруй тоо толгой буг бий. Говалтай аймгийн Халиун сумын нутагт ирсэн ихний ээлжийн буган сүрэг шин нутагта аль хэдийн дасан зогцсон хэмээн ил маллагч Насанбат хэлж байна. Тэрээр 2016 оноос хойш тасралтгүй илийг маллаж аймгийн хөдөлмөрийн аварга болсон байна. Угийн багта 20 оногт ил ирж байгаа юм байна. Маа зэрлэг буганудаас ава гэдэг юм аа. Тэгээ одоо гаргасан тэднэртэйгээ нийлээл саллаал тэгэл явчихдээ. Ихэнхэн зэрлэгшиж байгаа. Зэрлэгшсэн ото. Нас бий гүйдсэн бугыг тээвэрлэн нутаг сэлгэхэд баггүй хүндрэл учрддаг байна. Иймд бага насанд нь тээвэрлэн үнэнний сүгээр өвчин нарийн өвсөөр тэжээ нутаг орчинд нь дасгаж байгальд нь амьдрах чадвар суусан цагт нь ижил сүрэгт нь нийлүүлдэг юм байна. Хамгийн хэцүү үе нь одоо нээлх багад нь яг бариад сүүн дасгаж эхлэх тэр үе байдаг. Энд 7-10 хоног засуулагдана. 7-10 хоногийн дараа бол илий бол өвчиндээ дасаад ирэхээр арцсангүй гаг болно. Гэсэн хэдий ч энд малж байгаа элийг 9 сар хүртэл бид нар сүүгээр тэжээж өгчүн. Дэлхийд дээр ховор амтны тоонд зүү ёсоор багтдаг бугын тоо толгой сүүлийн жилүүдэд эрс цөөрч байгаа. Манай улсад халуун бугын тоо 1980 онд 130 мянгад хүрч байсан бол 1990 оноос хойш буурч нэг ховор амтны жагсаалтанд орсон байна. Зүүн бүсийн сайжруулсан шахмал төвчний үйлдвэрийг 11-р сард ашиглалтанд оруулахар ажиллаж байна. Шинэ үйлдвэрийн бүтээн байгуулалт 40% өргөжилж байгаа юм. Үйлдвэр ашиглалтанд орсноор нийслэлийн агарын бохирдлыг 70-80 гаруй%-аар бууруулна гэж тооцоолж байгаа юм. Нийслэлийн зүүн бүсийн сайжруулсан шахмал төвчний үйлдвэрийн бүтээн байгуулалтын ажил төлөвлөгөөний дагуу үргэлжилж байна. Энэ сард туршилт судалгааны үйлдвэр ашиглалтанд орж ажиллаж эхэлжээ. Туршилтын үйлдвэр 30 мянган тонн шахмал төвш үйлдвэрлэх хүчин чадалтай юм. За үндсэндээ суурийн хийцэн ажлууд бол амбай блокуудаар хийгдээ зураг төсөл за тоног төхөөрөмжийн таталттай ажлууд хийгдээд явж байна. За энэ талба дээр бол тоног төхөөрөмжийн таталтууд бол бүгд нэгт солонгос улсаас бол буугаад энэ нэг байрлуулахад өгсөлтөнд үндсэндээ бэлтгээд ажиллаад явж байна. Өнгөрсөн жил шахмал төлөвчний эрэлт их байсан учраас хатаахт амжилгаас иргэдийн гарт дутуу боловсруулсан хөлдөө нүрс очиж хүндрэл үүсэж байсан. Энэ жил дахин ийм асуудал гарахгүй гэдгийг үйлдвэрийнхэн хэлж байна. Үйлдвэр өдөртөө 180, жилдээ 1,75,000 тонн шахмал төлөвш үйлдвэрлэх хүчин чадалтай. Өнгөрсөн жил ажилласан тоног төхөөрөмжүүдийнхээ одоо алдаа тотогтлыг бүгдийг тоног төхөөрөмжүүд дээр зас сайжруулж захиалсан. За солонгосынхыг голдуу түлхүү захиалсан ч гэсэн бид нар бас нэг нь баталгаатай ажиллах талын бодож гол тохиолдлогоо тоноглууд авсан. Энэ тоног төхөөрөмж технологийн үйл ажиллагаа бол баталгаатай гэдэг эцсийн бүтээгдэхүүнээр л одоо шалах хэрэгтэй. Энэ талбай шахмал төлөвчний 3 нүүрс угаах коксчлуулах үйлдвэргээд нийтдээ 3 төрлийн 5 үйлдвэр ашиглалтанд орно. Мөн 1000 гаруй хүн ажлын байртай болох боломжтой юм. Улаанбаатар хотын 2 дахь шахмал төлөвчний үйлдвэр бүрэн хүчин чадлаараа ажиллаж эхэлснээр тортог бохирдол багтаа стандартад нийцэн 60,000 тонн төлөвш үйлдвэрлэж улаанбаатарчууд утаа тортоггүй үйлчлэх боломж бүрдэх юм байна.
цагийн үр дүнгийн та бүхэнд хүрч байна. Зарим уяачлууд залуучуудын төлөөлөлд 9 дүүтэй хүнд нөхцөлд амьдардаг нэгэн бүсгүй туслах аяныг өргнүүлж эхэлсэн байна. Тэд хүүхдүүдэд туслах аянаа 9 эрдэнэ гэж нэрлэжээ. Ариун болор бүсгүй 21 настай түүний хувьд өнчин 9 дүүгийнхээ хамт айлын байр түрээсэлж амьдардаг байна. Гэхдээ бусдаас үргэлж дэмжлэг хүсч амьдрал бэлэнчлэх байдлаар ханддаггүй гэртээ өсчний ажил эрхэлж амжиргаагаа залгуулдаг гэж нийслэлийн Баянгол дүүргийн 6 дугаар хорооны иргэн Ариун болор хэлж байна. Манай хамгийн том эрэгтэйд болохоор 15 настай. Тэгээд 13-тай, 11-тай, 9-тай, 7-тай, 5-тай, 3-тай, 2-тай, манай охин 7 сартай, эмэгтэй дүү мань болохоор 19 настай. За ариун болрын хувьд олон дүүгээ асарч хамгаалж амьдралын хүнд ачааг үүрч яваа. Түүнд тусалд дэмжих хүмүүс морин спорт уяачтын холбоонд хандах боломжтой гэдгийгч аяныг зохион байгуулагсад хэлж байна. Ингээд 9 эрдэнэд ингээд туслая. Ингээд орох орон гэрте болоход нь дэмжиж туслаарай гэж Facebook дээр аян явуулсан. Тэгээд энэ аяны хүрээнд болохоор яг хөө нилээд олон тийм ашигтай боёнтой хүмүүс холбогдоод тэр дотроос ингээд ишгэ ах маань ингээд бас ингээд уяачтай бас ингээд ягаад урайлаад ингээд наад охны ч одоо ингээд орох орон гэрте болоход нь ах нас туслая гэдэг айгуу гоё сэтгэлээр ингээд надтай холбогдсон л доо. Зөвхөн байр авчвал орохгүй сааш нь 9 хүн хөтлөө ирээдүг бодсног уяачтай холбоо яаж авч явах уу? Уяач нартх нь нийлээд яах вэ? Саналудаа солилцоо. Атомал хонмал хандивлын болно үстэй гэж манай дорнтын золуу би хоёр тугалтай өнө хандивлыг чинь шууд эхэлсэн манай гал дотроо бол манайх эхэлсэн байгаа. Тийм учраас эднэрийг болохгүй 1000 малчин болгоод мал цоглуулж өгье тий. За бүсгүй туслах аяныг зөвхөн нэг удаа өрнүүлээд өнгөрөх биш олон дүүг нь эрдэм намын мөр хөөлгөх ажил амьдралын замд нь чиглүүлж өгөхөөс эхлээд бүхий л боломжоор туслана гэж аяныг санаачлагчид хэлж байна. Энэ жилийн баяр наадамд улсын начин цолыг 7 бүх шинээр хүрдсэн. Тэдний хамгийн залуу нь 25 настай мөн хэрдэн. Мөн хэрдний хувьд улсын аварга мөнх хотыг 5-ын даваанд өвдөг шороодулж улсын цолонд хүрсэн юм а. Шинэ залуу начны гэрт нь очиж бэлтгэсэн сурвалжийг одоо та бүхэндээ үзүүлье. Архангай аймгийн Хайрхан сумын харьяа алтар спорт хороо бүхэлэх дивизионы бүх улсын начин Оюун Баатрын мөнхөрд нь аав ээж хоёр талаас бүхэн удамтай юм байна. Түүний эмээгийн ах нь улсын начин Жадан ба харин өвөөгийнх нь ах улсын наадамд 2 удаа дөрөв давж 5-ын даваанд улсын арслан уртгарт маамын лавгад унж байсан Санж Очир гэж сайн бөхөжээ. Мөнхөрд нь 2011 оноос чөлөөт бөхөр 2012 оноос үндэсний бөхөр тогтмол хичээлж өнгөрсөн жил Орхон аймагт төрүүлж аймгийн арслан цол хүртсэн байна. Энэ жилийн хувьд хамгийн залуу улсын начин боллоо. 5 дээр бол тэгэл өөртөө ямарчсан бүх юмаа гаргаад барилдсан. Тэгэл тавсан да. Нэг мэдсэн жил тог төрөг үүгд ороод ирсэн. Хэл баярлсан да. 3-ын даваанд аврахтай, 5-ын даваанд аврахтай, 6-ын даваанд бас аврахтай л гэсэн үг. Тэгээд ямарчсан төрүүлсэн унсан бүх маань төрүүлэхээр бас сайхан нэг гонсоос юм бол байхгүй. Сайхан байна уу? Мөнхөрд нь эхнэр хоёр хүүхдийн хамт амьдэрдэг. 195 см өндөртэй 130 кг жинтэй залуу начныг 5-ын даваанаас хойш сойшлоор олон хүн дагаж сонирхон дэмжиж эхэлсэн байна. Нөхрөр бол үнэхээр бахархаж байгаа юм чинь. Үгүйсээ хин чарсан л сайхан залуу надад бол тийм чи надад бол сайхан л исэн. Би өөрөө шеэрлэгч юм уу те. Тэр мөрөн дээр нь юм дарс зүрхмөрх дарддаг юм уу те. Тиймэрхүү л юм биш. Та тийм надад бол сайхан санагдчихсан. Мөнхөрдний ууган хөөг 2 нас хүртэл их нэрийг хийж өсгсөн байна. Оюутан байхдаа хүүхдтэй болсон учраас хүүхдүүдийнхээ боловсрол, спортын амжилтын төлөө чадах бүх нэрээ туслахыг хичээдэг гэж ээж нь ярьж байлаа. Охиндээ ер нь тусвалж ийж хөргөн маань нэлийн амжилттай байх болов уу гэж би бодож байна. Ер нь одоо ч гэсэн тэгж бодож явдаг. Бас сөх хэмжээээр бүх юм ин ойж шидээд өгчдөг. Одоо бүхний цол аймгийн арслан авсан дээлийн уралсаа одоо тэрэн дээрээ 2-3 цол авчлаа гэд хэлж хахад бас надад бас бахархалтай санагдаж байна. Залуу аав, залуу начин Мөнхөрд нь сайн ханий халамж, аав ээжүүдийн дэмжлэг, сайн багш нарын удирдлагаар дуртай спортоор амжилт үзүүлээд явж байна гэж хэлж байлаа. Тэрээр чудагтай сайн бөх болно гэж зүтгэж явна. Сайн хантай болохоор бас тэгэл заримдаа ачаалтай, заримдаа манаа унтж ачаалтай гэх. Заримдаа ч хоёлаа яг ижилдэх ачаал ирнэ. Тэгэл тэгээ гэр бүл гэдэг утгаараа тэгээд жаргал зовлонгоо ингээд хуваалцал сайхан байна дөө. Миний одоо яг толддөг бүх юмыг яг дуурайдаг хүн бол өсгөөр авраг.
Чөлөөт бүхийн багш тасгажуулагч мэрэгжилтэй мөнгө хэрдэн их спортороо улсын аврагын мөнгө хүрэл медальтай. Чөлөөт бүхийн суурьтай болохоор үндэсний бүхөр барилдахад давуу байдал үүсдэг гэж ярьж байсан юм. Загвар мэдээллийн хөтөлбөр олон улсын мэдээлэлээр үргэлжлэн та бүхэнд хүрч байна. Олон улсын мэдээллийг өнөөдөр та бүхэнд манай томч Арим Чимэг өгөхөд бэлэн болоод байна. Арим Дүрг Арим Чимэг. Арим Дүрг. За тэгэхээр Их Британи улс бүгд найрамдахтад ард улсын Huawei компани 5G сүлжээг хориглоо гэсэн мэдээлэлээс олон улсын анхаарлын төвд өнөөдөр байлаа. 5G сүлжээ бол дэлхийн одоо томоохон цөөхөн улс оронд нэвтрсэн юм сүлжээ шүү дээ. Чухам яагаад Их Британи улс энэ хятадын Huawei компани 5G сүлжээг хориглосон юм болоо? За энэ бол одоо цэвэр үндэсний аюулгүй байдлаа холбоотой гэдэг тайлбарыг Британий зүгээс өгж байгаа. А Huawei компани хувьд бол өөр байр суурьтай. А зах зээл технологийн төлөөх өрсөлдөөн бол ийм шийдвэр гаргахад бас нөлөөлсөн баха гэдэг юм байр суурьтай байна. Тэгэхээр энэ үүнтэй холбоотой мэдээг гадаад мэдээг эхлүүлээ. За Британий засгийн газар бүгд найрамдахтад ард улсын Huawei компанийн 5G сүлжээний тоног төхөөрөмжийг 2027 оноос өмнө ашиглалтаас бүрэн гаргахаар шийдвэрлсэн байна. Ингэснээр одоо Британий харилцаа холбооны компаниуд ирэх оноос эхлээд сүлжээндээ Huawei компанийн 5G сүлжээний тоног төхөөрөмжийг худалдаж авахгүй одоо ашиглаж байгаа төхөөрөмжөө 2027 оноос өмнө ашиглалтаас гарах ёстой болж байна. За Британий энэ шийдвэрээ үндэсний аюулгүй байдлын үүднээс гаргасан гэж тайлбарлаж байна. Харин Huawei компанийн гар утсыг хэрэглэх эрх Британчуудад нээлттэй үлдэнэ. А гэхдээ засгийн газрын энэ шийдвэрээс болоод Британи улсад гар утсны 5G сүлжээнд шилжих үйл явц 1 жилээр хойшлох юм байна. А Huawei компани хувьд бол Британи энэ хүү шийдвэрийг цэвэр улс төр зах зээлийг эзлэх зорилготой гэдэг тайлбар хийсэн байна. Засгийн газар үндэсний кибер аюулгүй байдлын газрын зөвлөмжийг хүлээн авсан. Харилцаа холбооны компаниудын хувьд ирээдүйд 5G сүлжээтэй болохын тулд улсынхаа сүлжээний аюулгүй байдлыг хангах гол арга зам нь Huawei компани шин технологийн хэрэглэг зогсоох явдал муу юм. Энэхүү шийдвэрээс улбалж Британи 5G сүлжээ нэвтрүүлэх хугацаа 2-3 жилээр хойшилж 2 тэрбум паундын нэмэлт зардал гарах болно. Би хувьд Британий засгийн газар 1-р сарын 28-нд гаргасан шийдвэрээс ухарсан тарамсаж байна. 5G бол өмнөх сүлжээтэй адилгүй. Энэ бол ажил үйлдвэрийн хувьсгалын дараагийн үеийг тодорхойлох технологи юм. Британи 5G нэвтрүүлэхийн даваан дээр зах зээлийн шахснаар өөрийн өрсөлдөх чадвараа сулруулж байна. Лондонгийн энэхүү шийдвэр хэрэглэгчдийн хувьд ч гэсэн муу мэдээ байх болно. Өнгөрсөн 1-р сард Британи засгийн газар компаниудаа сүлжээнийхээ 35% хүртэлх хувьд нь Huawei-гийн тоног төхөөрөмжийг ашиглахыг зөвшөөрөхөөр шийдвэрлсэн юм а. Гэвч Америк нэгдсэн улс үндэсний аюулгүй байдлыг хамгаалах нэрийн дор хятадын Huawei компанийн 5G сүлжээнээс татгалзаж түнш болон холбоотон улс орнуудаа Huawei компанийн бүтээгдэхүүн үйлчилгээг авахгүй байхыг уриалж байгаа юм а. Харин хятадын засгийн газар Британи шийдвэр хөрөнгө оруулалтанд сөргөөр нөлөөлнө гэдгийг анхааруулж байна. За энэ Их Британи хятадын компаниудад нээлттэй шударга ялгуурлан гадуурхахгүй бизнесийн орчноор хангаж чадах хэсгээс Европын холбооноос гарсны дараах Британи зах зээлийн чиг хандлага тодорхойлогдож Их Британид хятадын хөрөнгө оруулалтын аюулгүй байдлын чиг баримжаа харагдах болно. Хятад улс үүнийг ойроос анхааралтай ажиглах болно. Хятадын харилцаа холбооны Huawei компани нь бүтээгдэхүүн технологиор дамжуулж мэдээлэл цуглуулдаг, тагнуул хийдэг гэх Америк тэргүүтэй өрнөдийн улс орнуудын байр суурийг эрс няцаасаар ирсэн. Huawei компани нь гар утасны 5G сүлжээний технологиор дэлхийд тэргүүлж зах зээл давмгайлах төлөвтэй байгаа. Тус компани Британд 20 гаруй жил үйл ажиллагаа явуулж, өнөөдрийн байдлаар 1600 гаруй ажилтнтай болжээ. Тус компани Британд Auto Electronic үйлдвэрлэхээр судалгаа хөгжүүлэлтийн төв барьхаар төлөвлөж 1.2 тэрбум Америк долларын хөрөнгө оруулалт хийнэ гэж өнгөрсөн сард зарлж байсан. За Huawei компаниг энэ зах зээлээс шахан гаргаснараа Ericsson, Nokia зэрэг Европын зах зээлд өрсөлдөгч компаниудад боломж олгож магадгүй гэж шинжээчд үзэж байна. Америк хятадын худалдааны маргаанаас гадна сүүлийн үед Гонконгт хэрэгжүүлж байгаа аюулгүй байдлын хуультай холбогдуулж Британи Америктэй адил шийдвэрт хүрлээ. Энэ бол нэг талдаа технологийн төлөөх өрсөлдөөн, нөгөө талдаа худалдаа эдийн засгийн эрх ашигын тэмцэл хэрхэн өрнөж байгаагийн илэрхийлэл гэж олон улсын ажиглагчид үзэж байна. Америк нэгдсэн улсын засаг захиргаа COVID-19 цар тахлын дэгдэлттэй холбогдуулаад олон улсын оюутнуудыг улс орноосоо албадан гаргах төлөвлөгөөгөө цуцалсан байна. За энэ сарын 6-ны өдөр Америк нэгдсэн улсын цагаачлалын алба COVID-19 цар тахлын улмаас хичээлээ цахим хэлбрээр явуулахар болсон их сургуулиудын гадаад оюутнуудыг сургууль хичээлээ солих боломжгүй бол албадан гаргах визийг нь хүчингүй болгох төлөвлөгөө зарласан юм а. Гэвч энэ төлөвлөгөөг Harvard, Massachusetts-ийн технологийн их сургууль зэрэг томоохон их сургуулиуд эсэргүүцэж
шүүхэд гомдол мэдүүлсний дагуу Трампын засаг захиргаа их сургуулиудтай асуудлыг хэлэлцээд зөвшөлдсөлт хүрснийг Бостоны холбооны шүүхээс мэдгдсэн байна. Америкийн нэгдсэн улсын Гали албаны танилцуулсан төлөвлөгөөнд сурч байгаа сургууль нь хичээлээ танхимаар бус цахим хэлбэрээр заахаар шийдвэрлсэн бол гадаад оюутнуудын визийг хүчингүй болгож улмаар Америкийн нэгдсэн улсаас албадан гаргах тухай тусгсан байсан юм. Хэрвээ энэ төлөвлөгөө хэрэгжвэл Америкийн нэгдсэн улсад суралцдаг гадны 1 сая гаруй оюутан Америкийг орхихоос аргагүй байдал орох байсан юм. За Америкийн нэгдсэн улсын их сургуулиуд гадны улс орнуудаас ирж суралцдаг 1 сая гаруй оюутны төлбөрөөс ихээхэн хамааралтай байдаг юм байна. За Трампын засаг захиргаа улс оронд нь байгаа оюутнуудын статусыг хөндөхгүй байхаар их сургуулиудтай зөвшөлдсөлт хүрсэн ч гэсэн шинээр ирэх оюутны визний журмыг чангатгах асуудлыг судалж байгаа юм байна. Гадны хамгийн олон оюутан суралцдаг Америкийн нэгдсэн улсын сургуулиудаас 2019 оны байдлаар Нью-Йоркийн их сургууль 19605 оюутантайгаар, Калифорнийн их сургууль 16340, Бостоны их сургууль 16075 оюутантайгаар тэргүүлдэг юм байна. За тэдгээр сургуулиудад 2020-2021 оны хичээлийн жилд танхимаар, цахимаар, мөн цахим танхимын хичээлийг хавсаргасан холимог хэлбрээр хичээлээ заах хувилбаруудыг холбооны засгийн газраас санал болгож байгаа. Одоогоор зарим их сургууль ирэх оны хичээлийн жилд хичээлээ цахим хэлбэрт шилжүүлэхээр төлөвлөж байна. А зарим нь цар тахлын дэгдэлт цаашаад хэрхэх хэсгийг хүлээзнэж байж шийдвэрээ гаргах бол зарим нь одоо оюутнууд хүсвэл танхимаар хичээллэх саналыг оюутнуудаа тавьж байгаа юм байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп бүгд найрамд хатард улсын засаг захиргааны онцгой бүс Хонконгод үндэсний аюулгүй байдлын тухай одоо шинэ хууль хэрэгжилж эхэлсэнтэй холбогдуулаад хятадд шахалт үзүүлэх зорилготой зарилэг болон хууланд гар эвсэг зурсан байна. Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч цагаан ордонд хийсэн хэвлийн багхурал дээр Хонконгод олон жилийн турш олгож байсан эдийн засаг худалдааны онцгой эрхийг цуцлах тухай зарилэгт гар эвсэг зурсан гэдгээ мэдгдсэн байна. Америкийн нэгдсэн улсын хувьд бүгд найрамд хятад ард улсын Хонконгод хэрэгжүүлж байгаа үндэсний аюулгүй байдлын тухай хууль Хонконг дах бизнесийн үйл ажиллагааг хумихын зэрэгцээгээр ард түмнийх нь эрхчлөөг хязгаарлана гэж болгоомжилж байгаагаа удаа дараа мэдгдсэн юм а. Иймд Вашингтон цаашид Хонконгтой их газрын хятадын адил харилцаж эдийн засгийн онцгой эрхийг цуцлан өндөр технологийн экспортоо зогсоох боллоо гэж цагаан ордон шийдвэрээ тайлбарлаж байна. 1984 онд Хятад Британий хооронд байгуулсан гэрээгээр Хонконг нь засаглал хууль шүүхийн бие даасан эрхийг 2047 он хүртэл эдлэх онцгой статустай болсон юм а. За Хонконг Хятадд эргэн нэгдснээс хойш дэлхийн худалдаа санхүүгийн гол төвүүдийн нэг болж хөгжсөн. Үүнд нь мэдээж тус бүс нутгийн чөлөөт худалдаа, татварын уян хатан тогтолцоо гол үүрэг гүйцэтгэж, Америкийн нэгдсэн улс тэргүүтэй улс орнуудын олон мянган компани аж ахуй нэгж тэнд бүр ашигтай ажилласаар байна. За онцгой статусыг цуцласан Америкийн компаниудын хувьд тодорхойгүй нөхцөл байдал үүсэх эрсдэлтэй гэж шинжээчд харж байна. Үүнээс гадна ерөнхийлөгч Трамп Хонконгийн автономт эрхийн тухай хууланд өчигдөр гар эвсэг зуржээ. Тус хуулиар Америкийн нэгдсэн улс Хонконгийн автономт эрхийг үгүй хийх гэсэн Хятадын аливаа үйл ажиллагаанд оролцсон эрх баригчид болоод санхүүгийн байгууллагуудын хөрөнгийг зарцаах зэргээр хориг арга хэмжээ авах эрхтэй болж байгаа юм байна. Энэхүү хуулийн зорилго нь Хятадын талаас Хонконгийн ард түмний эсрэг дарангуйлах хандлагатай үйл ажиллагаа явуулахаас урдчлан сэргийлэх зорилготой гэж цагаан ордны тэргүүн тайлбар хийжээ. Харин бүгд найрамд хятад ард улсын хувьд Хонконгод шинэ хууль хэрэгжүүлэх нь улс орны дотоод асуудал, бусад улс орнууд дотоод асуудалд оролцох эрх байхгүй, мөн шинээр хэрэгжүүлж байгаа хууль бол цэвэр үндэсний аюулгүй байдалтай холбоотой Хонконгийн автономт эрхэнд ямар нэгэн байдлаар хашлахгүй гэдэг байр сууриа хадгалж байна. Европ ТВ-ийн улс орнуудад COVID-19 цар тахлын дэгдэлт эргээд нэмэгдсэнтэй холбогдуулаад Франц, Британий засгийн газар ард иргэдээ олон нийтийн газарт амны хаалт зүүхийг шаардсан албан журам мөрдүүлэхээр болж байна. Франц ерөнхийлөгч Макрон олон нийтийн газарт иргэдээ заавал амны хаалт зүүлгэх журам мөрдүүлж байгаагаа өчигдөр телевизэд өгсөн ярилцлагадаа онцолжээ. Тус улсын эмч нар 6-р сарын дунд үеэс хойш эрчимтэй нэмэгдэх болсон цар тахлын дэгдэлттэй холбогдуулж улс орон даяар шаардлагатай арга хэмжээ авч хэрэгжүүлэхийг засгийн газартаа зөвлөж байгаа юм байна. 7-р сарын 5-ныг хүртэл Франц улсад 7 хоногт 3700 гаруй тохиолдол бүртгэгдсэн нь өмнөх 7 хоногтойгоо харьцуулахад 400 тохиолдлоор нэмэгдсэн үзүүлэлт болжээ. Мөн Британд эрүүл мэндийн сайд нь 7-р сарын 24-нөөс эхлэн Англид дэлгүүр худалдааны байгууллагад заавал амны хаалт зүүхийг шаардах журам танилцуулсан байна. Одоогоор Британд зөвхөн нийтийн тээврт амны хаалт зүүхийг шаардж байгаа юм байна. Британд энэхүү журмыг зөрчвөл 125 Америк доллар хүртэлх мөнгөн торгууль ногдуулах юм байна.
Одоогоор Британь даяар амны халт заавал зүүх хэсэгтлаар эрх хөрөгчд болоод олон нийтийн дунд маргаан өрнсөр байгаама. Британий ерөнхий сайд Борис Джонсон саяхан амны халттай олон нийтийн өмнө гарч амны халт хэрэглэх нь дэлгүүр гихмит халттай орчинд цар тахлаас урьдчилан сэргийлэхэд үр дүнтэй гэж үзэж байгаагаа мэдгдсэн нь олон нийтийн дунд эерэг сурталчилгаа болсон байна. Үзэгчдээ өнөөдөр олон улсын хүрээнд анхаарал татж байгаа гол үйл явдлын мэдээлүүдээс танилцууллаа. Лавгаргийн олон улсын мэдээллийг та бүхэнд манай том Жарим Чимэг гэсэн бол яг одоо манай хөтлөгч Арим Зоя та бүхэнд цагаараа мэдээг өргөхөд бэлэн болсон байна. Арим дөрвийн үзэгчдээ хөтөлбөрийнхэн та бүхэн цагаурын байгууллаас бидэнд хүрсэн анхааруулгах мэдээг хүргэе. Өнөө маргааштай нутгийн баруун хагас 17-нд нутгийн төв хэсгэр 18-9-нд нутгийн зүүн хагас усархаг бороо зарим газар дуу цахилгаантай аадар бороо орохтол та бүхний гинтийн үерөөс мөндөр нөөлгсэлхний айлаас сэрэмжтэй байхаг онцгойлон анхааруулшуна. Одоо та бүхэн 7-р сарын 15-наас 16-ны хүртэлх өдрийн цагаараа дэлгэрэнгүй байдлыг дэлгэцэн дээр танилцуулъя. Өнөө маргааштай бол нутгийн төв хэсэгт үлэрхэг бусад нутгуудаар солигдмал үлдэм өдрөг тохиож байна. Хурд өнөөсний хувьд төвийн аймгийн нутгийн ихэнх болон баруун аймгуудын нутгийн зүүн хэсгээр бороо, харин говийн аймгуудын нутгийн зарим газар болон зүүн аймгуудын нутгийн ихэнх хэсгээр дуу цахилгаантай хадар бороо орно. Салхины хувьд нутгийн зүүн хагасд бол баруун өмнөөс бусад нутгаар бол баруун хойд зүгээс чиглэлтэйгээр секундэд 6-11 м хүртэл салхилах хэдиж борооны өмнө зарим газар түр зуур секундэд 15-18 м хүрч хөрвүүлсэн. Агарын температурын хувьд Монгол Алтай нуруу болон Хангай хөвсгөл хэмтийн уулар хаг нутаг завхан гол ингэх хөрөн бэлчээр орчимд шөндөө 4-9 өдөрт 13-18 хэмийн дулаан, говийн аймгийн нутгийн өмнөд хэсэг болон дорнод дарганы талууд орчимд шөндөө 17-22 өдөрт 29-34 хэмийн дулаан. Бусад нутгаар бол шөндөө 11-14 өдөрт 18-23 хэмийн дулаан бахна. Урагшлуудаа та бүхэн дэлгэцэн гарах ойрын 5 өдрийн цаг агаарын мэдээлэлд анхаарлаа хандуулна. Өглөө шөндөө 10 өдөрт өвшин 22 хэмийн дулаан. Улаангомд шөндөө 12 өдөрт өвшин 25 хэмийн дулаан. Ховдод шөндөө 12 өдөрт өвшин 22 хэмийн дулаан. Алтай хотод шөндөө 8 өдөрт өвшин 18 хэмийн дулаан. Өлөөстэй шөндөө 9 өдөрт өвшин 21 хэмийн дулаан. Тосон цэнгэл шөндөө 8 өдөрт бороор 19 хэмийн дулаан. Баян хонгор шөндөө 12 өдөртө багавтар үлтэй 22 хэмийн дулаан. Мөрөн шөндөө 11 өдөртө бороо орно 20 хэмийн дулаан. Хатгал шөндөө 7 өдөртө бороо орно 16 хэмийн дулаан. Цэцэрлэгт шөндөө 9 өдөртө бороо орно 15 хэмийн дулаан. Хар хорин шөндөө 12 өдөртө бороо орно 16 хэмийн дулаан. Арва хэр шөндөө 12 өдөртө бороо орно 17 хэмийн дулаан. Болгон шөндөө 12 өдөртө бороо орно 18 хэмийн дулаан. Дархан хотод шөндөө 16 өдөртө бороо орно 19 хэмийн дулаан. Эрдэнэт шөндөө 12 өдөртө бороо орно 15 хэмийн дулаан. Чойр шөндөө 16 өдөртө бороо орно 25 хэмийн дулаан. Сүхбаатар шөндөө 15 өдөртө бороо орно 19 хэмийн дулаан. Зүүнхараа шөндөө 17 өдөртө бороо орно 21 хэмийн дулаан. Цомодод шөндөө 14 өдөртө бороо орно 19 хэмийн дулаан. Багнуур шөндөө 13 өдөртө бороо орно 20 хэмийн дулаан. Чингис хотод шөндөө 16 өдөртө дуу цахилгаантай аатар бороо орно 27 хэмийн дулаан. Баруун уртад шөндөө 18 өдөртө дуу цахилгаантай бороо орно 30 хэмийн дулаан. Чабасан шөндөө 18 өдөртө дуу цахилгаантай бороо орно 31 хэмийн дулаан. Мандалгав шөндөө 17 өдөртө дуу цахилгаантай аатар бороо орно 27 хэмийн дулаан. Далан заатагдад шөндөө 19 өдөртө өвшин 28 хэмийн дулаан. Хамбогдод шөндөө 21 өдөртө дуу цахилгаантай бороо орно 32 хэмийн дулаан. Саншанд шөндөө 21 өдөртө дуу цахилгаантай аадар орно 32 хэмийн дулаан. Замын уудад шөндөө 21 өдөртө дуу цахилгаантай аадар бороо орно 32 хэмийн дулаан. Улаанбаатар хотод шөндөө 15 өдөртө бороо орно 20 хэмийн дулаан. Өргөжлөлөө та бүхэнд Улаанбаатар хотын ойрын 5 өдрийн цагаараа мэдээллийг танилцуулъя. Нийслэл хотод пүрэв гарагт шөндөө өвшөж 15 хэмийн дулаан, өдөртөө төр зургийн дуу цахилгаантай аадар бороо орж 20 хэмийн дулаан байх бол цаашдаа шөндөө 9-11, өдөртөө 18-22 хэмийн дулаан байх нь. Үзэгч та бүхэн цагаараа мэдээллийг танилцууллаа. Цагаараа мэдээ хүргэснээр цагийн өрдөнд байл хэлбэрийн лавгарын дугаар хэндүрээд өндөрлөж байна. Бидэнтэй хамт байсаа үзэгч та бүхэнд баярлалаа. Үзэгч та бүхэн сайн амраарай.